өнөөдөр гэрээсээ гараад одоо ажил руугаа явах чинь. За ийшээ дээшээ өгсгөр ингээд ачаасан гээд байгаа штэ тийм ээ. 5 дугаар шумын буудал одоо Монгол сургуулийн наатлын буудал дээр байгаа. За тэр хүмүүс ингээд уулын усны дээшээ өгсөж байна. Энийг үүр ингээд чигээрээ өгсгөр ачаасан гээд ачаа гээд уул байгаа тийм ээ. Уул руу гарахад энийг үүр хүмүүс их явдаг байгаа. За өнөөдөр энэ бичлэгээрээ ингээд их Монгол ресторан гээд байгаа тийм ээ. Яг ачаасан гээд буудал дээр байдаг. Одоо нэгдээд 2 жил болж байна. За Монгол хоолны газрын талаар танилцуулах гэ та бүхэн бичлэг оруулах гэж байна. За ингээд дотор нь орж үзцгээе. Ингээ монголчууд маань энэ дээрээ би ч гэсэн хаяа ингээ энэ дээрээ хоол идэх. За орж ирэнгүүт яах нь вэ? Энд ингээд миний танилцуулгаас агаас тийм ээ. За танилцуулгаагаас тавиад өөрийгөө ингээд сурцчихсан байгаа. За тэгээд энэ цайны газар маань ингээд монголчууд ирээд хоол иддэг. За ингээд ийм гоё тохиолдолтой Монгол гэр дотор байгаа юм шиг ийм гоё тохиолдолтой байх нь шүү дээ тийм ээ. За тэгээд энэ цайны газрын нэр маань Их Монгол гэдэг цайны газар байгаа. За тэгээд ингээд Монгол хоолоо зардаг байгаа. Энд ингээд цайны ингээд галтаотой. За тэгээд монголчууд маань ингээд чөлөө цагаараа энэ хоол маш сайтай. Одоо ингээд наадам болохоор одоо ингээд хүмүүс монголчуудаа солонгосон ингээд наадмын баяраа тэмдэглэв нэмэ. За энд ингээд гоё ингээд шагаан байгаа тавьчихсан тийм ээ. За хүмүүс орж ирээ шагаан солонгосчууд би бас солонгосчууд аль хамт ажилладаг хүмүүсээ дагуулад маш их ирдэг байгаа. За ингээд менюг нь харуул. Ийм меню таагаа. За эдний хоол нь бас маш гоё. Би ингээд гэр бас ойрлцоо байдаг ажилч бас ойрхон заримдаа бүр зорж ингээд ажилчтай бас дагуулад ирдэг байгаа. Тэгээд монголчууд маань энд бас янз бүрийн хорхоо гэдэргээд маш олон хоол хийдэг байгаа. Тэгэхээр монгол хоолоо идэхийг хүссэн хүмүүс ингээд хоолоос ирээд бүр зорж ирдэг байгаа. За ингээд Монгол хоолны газар та бүхэн ирж хоолоос ирсэн гэсэн заавал Монгол таван гихгүй энэ ачаасан гээд яг дээр бас ингээ Их Монгол гээд хоолны газар байдаг шүү. За баярлалаа.